одоо шаардлагатай харж байхад бол үнэхээр зүгээр л одоо хий хоосонд орлоод байгаа. Тэгээ одоо юу гэдэг тэтгэврийн доод хэмжээг 500 мянган төгрөг хүргэж гэдэг юм. Эсвэл одоо тэтгэврийн нэмэгдүүл одоо бид нар ахмад наснаа хайртай гэдэг нэг иймэрхүү хий хоосон орилсон ашигласан юм хийгээд байгаа болохоос яг бодит одоо жишээ нь одоо их хурлын зарим гишүүд хүртэл одоо ингээл худлаа хий хоосон яриад их юм. Тэр хүмүүст жишээ нь одоо хуулиараа тэг хууль санаачлах эрх нь байна. Төрийн бодлогыг тодорхойлох, боловсруулах, хэрэгжүүлэх бүрэн эрх нь байж байна тийм ээ. Тэгээ бүрэн эрхээ хэрэгжүүлээд явж хийж байгаа гишүүдээс харагдахгүй байна л та. Тийм учраас би өнөөдөр энэ тал дээр нэлээд удаан судалгаа хийсэн. Тэгээд 47 хоногт бол энэ хамтын төрийн тухай хуулийг бол дахин зарим нэг зүйл залтыг сайжруулад дахин өргөн барьсан байгаа. Тэгээ энэ одоо хуулийн төсөлдөр санал авахар засгийн газар төргүүлсэн гэж удахгүй их хурлын дараа одоо энэ хуулийг өргөн барина. За мөн энэтэй зэрэгцүүлээд тэтгэврийн одоо бүрэн тэтгэврийн доод хэмжээг 500 мянга, хувь тэнцвэрийн тэтгэврийн доод хэмжээ 420 мянга байхаар нийгмийн эдийн засгийн тооцоо судалгааг гаргаад ингээд одоо засгийн газар санал авахар хөгүүлсэн. За мөн одоо засгийн газраас санал ирэх хугацаа дуусахаар би их хурлын дараад бол энэ хуулийн төслийг өргөн барина. Тэгээд ер нь бол өнөөдөр их хурлын гишүүд одоо өнөөдөр төр түшилцэж байгаа юм бол өнөөдөр энэ сонгогч олон дүнээс сонгогдож гарч ирээд энэ одоо эрх үүргээ хэрэгжүүлж байгаа юм бол хий хоосон ярих ба шүү дээ. Бодит хуулиар олгогдсон эрхээ эдлээд үүргээ биелүүлээд ажиллаа хийгээл явах хэрэгтэй шүү дээ. Тийм учраас би өнөөдөр одоо бусад гишүүд ч гэсэн бас үлгэр дуурайл болоосоо гэж энэ одоо хоёр хуулийн төслийг санаачилж өргөн барьсан. Хэд хэдэн хуулийн төслүүдээр бол ажиллаж байгаа. Тэрийг бол өргөн барьна. Ер нь төрүүчийн орсон хуулиуд мань ерөөсөө хилцүүлд орж ирэхгүй байгаа. Одоо сөрөг хүчний намын даргууд гэдэг юм яадаг юм ерөөсөө. Шинэ одоо зээлийн хүүгийн дээд хязгаарыг тогтоох мөнгө үлдээсэх тухай хууль мань ороод одоо баг 2 жил болж шүү дээ. Одоо л энэ хуулийн хилцүүлэг эхлүүлэхгүй байна тийм ээ. Тэгээд одоо бусад хуулиудаар шинэ суусан хүчний холбооны эрх зүйн байдлыг зохицуулах хуулиа өргөн барьсан хуулийн маань эртцгүй чуулган дээр оруулаад унгаасан гэдэг ингээд янз янзын мус төрийн бохир технологи аргаар одоо өргөн барьж байгаа хуулиуд маань унгаах, хойшлуулах, хилцэхгүй байх юм одоо башаар хэрэгжилж байгаа бол харамсаж байгаа. Өнөөдрийн энэ ахмад насны хуулиуд дээр ч ийм одоо байдал эрх хэрэгжлүүдийг гаргасаа л гэж бодож байна да. Ер нь зөв энэ хуулийн гол юм юу гэхээр бүрэн тэтгэврийн одоо хэмжээ нь 500 мянгаас доош, хувь тэнцвэрийн тэтгэврийн доод хэмжээ нь одоо 420 мянгаас доош тэтгэвэр авч байгаа иргэдэд энэ хууль үйлчлэх юм. Одоо тэр доош авч байгаа иргэдийн тэтгэврийн доод хэмжээг бүрэн тэтгэвэр бол 500 мянгаас доошгүй байх. Хувь тэнцвэрийн тэтгэврийг бол 420 мянгаас доошгүй байхаар ингэж энэ хуулиар бол зохицуулж өгч байгаа. Тэгээд доод хэмжээг тогтоож өгч байгаа байхгүй тэтгэврээ. Тэгэхээр тэрнээс дээш тэтгэвртэй иргэд бол энэ хууль бол үйлчлэхгүй. Ямар нэгэн алагчлсан үйл явдал энд байхгүй. Ерөөс өнөөдрийн одоо тэтгэврийн маань одоо доод тэтгэвртэй байгаа ахмадуудын маань хувьд өнөөдөр анжиргааны баталгаач төвшин маань өнөөдөр ямар төвшөнд байгаа вэ? Хөдөлмөрийн өсний доод хэмжээ өнөөдөр 420 мянга байж байгаа. Гэтэл тэтгэврийн маань доод хэмжээ хэд байгаа вэ тийм ээ? Гэтэл худалдаа авах чадвар нь өнөөдөр манай ахмадуудын хувьд маань ямар байгаа вэ? Юмны үн өдрөөс өдөрт өсөж байна тийм ээ? Инфляц одоо баг 2 оронтой тоолоо явчлаа шүү дээ тийм. Валютын ханш одоо өдөр тутмын өсөж байна тийм. Ийм нөхцөл байдал бид нар энэ нийгмийн одоо хамгааллын бодлого ялангуяа ахмад насны энэ тэтгэврээр бид нар төрөөс бас тодорхой хэмжээний арга хэмжээ авахгүй бол өнөөдөр хамгийн түрүүнд одоо энэ нийгмийн одоо энэ хүнд хэцүү нөхцөл байдалд өртөх магадaltaй тэр хэсэг бол манай ахмадууд байгаамаа. Тийм учраас энэ хуулийн төслийг бол арга буюу санаачилж өргөн барьж байгаа. Яг ерөнхийдөө эдийн засгийн тооцоо судалгааг бол гаргасан. За энд бол нэг их тийм айхтар тийм том тоо бол гарахгүй байгаа. Ерөнхийдөө энэ одоо хууль ингээд үйлчлээд эхлэхийн өдөр батлагдсаад өрөөсөө эхэлж 40 өдөр болохоор хуулийн төсөл тусгасан. За нийтдээ одоо өнөөдөр тэтгэврийн доод хэмжээ буюу одоо хувь тэнцвэрийн тэтгэврийн доод хэмжээ нь одоо 420 мянгаас доош байгаа иргэд бүрэн тэтгэврийн доод хэмжээ нь одоо 500 мянгаас доош байгаа иргэдийн тооцоо судалгаа нарийнхан судалгаанд одоо яг хийгдээ явж байгаа тийм. Бид нар бол санал авах гэсэн засгийн газар хуулийн төслийг хөргүүлсэн юм байдалтай. Одоо засгийн газар ч гэсэн одоо энэ
хурлын гишүүнээс сургуулж байгаа хуулийн төслөөр судалгаа хийх үүрэгтэй. Тэд судалгаа хийгээд боломжтой боломжгүй асуудлаараа санал хариулах байхаа. Гэхдээ одоо засгийн газар бол 30 хоногийн дотор хариу өгөх ёстой. Тэгэхээр одоо энэ би бол өнгөрсөн 7 хоногт энэ хуулийн 2 хуулийн төслөө бол хамт энтрийн тухай хууль, Тэтгэврийн доод хэмжээг одоо нэмэгдүүлэх тухай хуулийн төслөө засгийн газар хүргүүлсэн. Тэгэхээр 30 хоногийн дараа бол засгийн газар хариу өгөх ёстой. Хэрвээ ирүүлэхгүй бол шууд энэ хуулийг өргөн барих эрх үүснэ гэсэн үг. Арч намын зөвлөл түрүүчийн нэг өдөр байр суурь илэрхийлсэн шүү дээ бид нар. Тэгээ илэрхийлээд ингэ явж байгаа. Харамсалтай сүлдээд энэ хэл мэдээлэлээр зарим нэг одоо зориуд санаатай гарч байд юм уу. Нөгөө л нэг улиг болсон манан нөгөө 60 тэрбум гэдэг нэр одоо хаягаас сэргээгээл номтой баяр гишүүнтэй холбоотой асуудлыг одоо Эрдэнэ инкулд нар одоо хамгаалж байгаа гэдэг юм уу. Ийм байдлаар асуудлыг ярьж эхэлж байгаа. Ийм гүтгэлгийн одоо үйл явцыг өрнүүлэх гэж оролдож байгаа. Тэгэхээр би нэг зүйлийг хариуцлагатай хэлмээр байна. Өнөөдөр өөрөө одоо үнэхээр одоо шодрог осны сэлмээ эргүүлж өнөөдөр шодрог осны төлөө өгөхөөс айхгүйгээ зарласан тэр ерөнхий сайд хүрэлцэх өөрөө энэ хариуцлага үлээ. Тий. Өнөөдөр асуудлыг шийдэх бүрэн эрх нь өнөөдөр ирэх барьж байгаа Монгол Ардын намд байгаа. Тэгэхээр бүрэн эрхээ хэрэгжүүлээ тэр эрхийнхээ хүрээнд асуудлаа шийдэлдэ. Тэгээ нам дотроо асуудлаа шийдэж чадахгүй болохоор л одоо арц нам руу хамаг хог шаараа шийддэг. Арц намын удирдлагуудыг одоо энэ одоо үйл хэрэгтэй татаж одоо харлуулах гэж оролддог явуург арга одоо болиул яасан юм бэ? 64-үүлээ их хуралд суучгаад 7хон гишүүнтэй сөрөг хүчний намлууга хамаг юм чихгээ сууждаг юм ядсан арга одоо болооч тийм. Үнэхээр тийм мундаг юм бол тэр намын дараа одоо өөрөө хүчтэй тийм одоо шудраг усны төлөө явдаг тэр ерөнхий сайд мөн юм болдгоо тэр намынхныгаа зангидаа тийм тэр шийдвэрээ тэр нам дотроо гаргаад явал та. Бид нар бол байр суурь илэрхийлсэн. Хэнийг нэг бид нар хайцааж хамгаалсан зүйл арц намд байхгүй. Бид хуулийн хүрээнд асуудлыг шалгах ёстой, шийдэх ёстой гэдэг тэр байр суурь бол илэрхийлсэн шүү дээ тийм. Үндсэндээ бол 20 оны төсөв бол зүгээр л сонгуул зориулсан төсөв шүү дээ. Одоо бодвол энэ баахан тендер зарлах бах, баахан байшин барилга, уулын мухард байгаа багт хүртэл барилга барихаар тусгагдсан байгаа. Тэгэд энэ их олон байшин барилгыг чинь дагаад нэг өргүү зардал өснө. Тэрний чинь гэрэл цэглэгаан дулаан, үйлчлэгээний зардал тийм ээ, тэнд мэдээж хүн ажил таарна, ажлын байр оронтоо нэмэгдэндээ өргүү баялаг бүтээх биш зүгээр нэг байшин сахидаг, байшин мандаг хүмүүсийн тоол нэмэгдэнэ гэсэн үг шүү дээ тийм. Тэгэхээр ийм нөхцөл байдлаар 20 оны төсвийг бол хийсэн. Тэгээ өнөөдөр энэ төсөв бол өнөөдөр үндсэндээ одоо 2 их найдын алдагдaltaй төсөв. Яг нэг бол ихэд бол сүүлийн 4 жилийн төсвийн нийт алдагдал 9 их найд авчиад байгаа шүү дээ тийм. Ийм хэмжээний төсвийн алдагдал хүлээсэн мөртлөө нөгөө одоо юу гэдгийг хонцон сэтгэлээр асуудал хандж л да. Тэгээд одоо бид л болж бусд нь хамаагүй гэсэн ийм байдлаар өнөөдөр улсын төсөвт одоо хандж байгаад бол эрх багшд бол бид үнэхээр одоо харамсалтай байгаа. Тэгээд бид нар шаардлага хөргүүлсэн. Ийм төсөвтөө явж болохгүй. Төсвийн тодтол бол зайлшгүй хийгдэж таарна. Тэ. Ийм төсөвт явахгүй шүү дээ үндсэнд. Одоо тэгээд газрын асуудал нь шийдэгдэг маш олон байшин барилга тусгасан байна лээ. Тэгээд одоо болтлын төрийн сан ажил эхлээгүй, ажил нь жигдрээгүй байж байна. Одоо ингэсээр 2 сар гарна. За 3 сард нөгөө тендер мендер баахан юм зарлаад явна. Ингэсээр сонгуул залгана тийм ээ. Тэгэд нэг үгээр хэлбэл сонгуулаас өмнө энэ төсвийн хөрөнгө оруулалтын ажил бол сайн үр дүн бол авцрах гэхэд бол итгэхгүй. Энэ жил бол үндсэндээ бол нэлээд одоо алдагдaltaй ийм төсвийн үүсгэлийн жил болох болов гэж харж байна тийм. Ажилгүйд ядуур үндсэндээ бараг 30% гарцсан шүү дээ. Тэгэхээр ийм өндөр одоо хувьтай ажилгүйд ядуурлыг бууруулах чиглэлээр энэ засгийн газар ямар ч бодиттой ажил хийсэнгүй, хийх чадваргүй гэдгийг харууллаа. Тэгээ нэг гой сайхан үгтэй 16 оных нь одоо мөрийн хөтөлбөр бол үндэ хэрэгжих боломжгүй гэдгийг харууллаа шүү дээ.
Тийм учраас нэгдүгээр энэ дээр бид анхаарах хэрэгтэй. Хоёрдугаар тэгвэл шулуухан хэлэхэд бол өнөөдөр энэ зүгээр хий хоосон популизмаар улс орныг жолооддог юм аа. Одоо популист удирдагчтай улс орнууд яа дампуурч байна тийм ээ. Яг тэрний бодит жишээ бол одоо Монгол болж байна л гэж хэлмээр байгаа юм тийм. Тэгээд одоо нөгөө гой үг ярьдаг, гой үгнүүд нь хаа байна. Тэгээд ганцхан нэвтрүүлэг хэлчихэд одоо танаа энэ хэвлэл мэдээллийн хэрэгслэр өдөр шөнөгүй явж байгаа нэг нэвтрүүлэг байгаа шүү дээ. Засаг цаг гэдэг. Гарах болгонд бол Дорногой аймгийн Алтан ширээс сум гэдэг төмөр замын зураг бүр тэр нэвтрүүлэг болгоноор гарах юм. Тэ? Яасан ч тэрийг хүн тогтоодог юм уу? Ямар учиртай юм? Эсвэл телевизүүч гэсэн интернэс нь гуйддаг юм уу? Тэр засаг цаг гэдэг нэвтрүүлэг гарах болгонд л нэг ийгэлд ажиллаж байсан нэг залуу тэрийгээр их гоё урам зоригтой ярих юм. Тэгээд нэг одоо нэг Дорногой аймгийн би одоо бүр тэрийг цээжилсэн тий. Дорногой аймгийн Алтан ширээ суманд одоо нэг тусруулах үйлдвэр барьж байгаа. Тэр лөө явж байгаа төмөр зам барьж байгаа гэдэг 20 хэдэн км зам тавьж байгаа зургийг хичнээн ч мянга гаргадгийг яасан ч илүүдээ гарсан мөнгө өгдیں۔ Тий. Тэг өөр юу хийсэн. За цэвэрлэх байгууламж гэдэг нэг юм ярьдаг. Цэвэр усны их усрыг нэмэгдүүлэх нөгөө Мянганы хөгжлийн сорилын сангаас хэрэгжүүлж байгаа 300 сая долларын төсөв төртөгтэй нэг ажил ярьж байгаа. Тэгээ өөр яг бодит ажил юу хийсэн. Энэ улс оронд ажлын байр нэмэгдүүлсэн үү? Нэмэгдүүлсэнгүү тийм ээ. Яг үндсэндээ бол энэ олон тэрбумын одоо долларын өгөөрөг тавилаа шүү дээ. Энэ засгийн газар чинь 4.6 тэрбумын өгөр авцсан байна. Нөгөө муу хилээд байдаг Арс намын үед тавьсан өрнөөс чинь бараг нэг дахин илүү өөр тавьчих. Дээр нь Монгол банкаар дамжуулан 10 их 80 төгрөг хэвлүүлсэн байна. Тэр мөнгө хайчаа. 10 их 80 шүү. Тэр мөнгө хайцсан. Тэр 4.5 тэрбум долларын одоо олон улсын валютын сан болон бус их усээс авсан мөнгө чи хайцсан. Юун зарцуулагдсан. Цалин нэмэгдсэн үү? Тэтгэвэр нэмсэн үү? Бүтээн байгуулалт хийсэн үү? Ажлын байр нэмэгдсэн үү? Бүх юмн дээр ганцхан хариултаа ба. Бүгд үгүй гэдэг хариулт байгаа. Өөр юу ч байхгүй. Тэгээд ийм байдлаар нэг л шудрагаас ярьсан. Одоо их орондоо хайртай би шудраг осны төлөөгөөд хэдэн дарга нараа төрийн албаагчдыг газар дагуур ортол муу хэлсэн. Загас нэг юм ерөнхий сайдын дүр зурагтаад бид нар сүүлийн 3 жил явлаа шүү дээ. Тэ? Ийм байна. Тэгээд манай иргэд бас авчгийн хоноор хандж байгаа хаа гэж бодож байгаа. За баярлалаа.